хийж байгаа нь тодорхой. Нарангуул аутыг хүрэж авсан. Халиун зайг нутгаа синк дээр хамгаалал явцаа. Үүдийн дараах жил Ягнаргүйгээр өрсөлдсөн лигт аварга авсан 23-24 онд хөлсгөл эрчимтэй финалд шалгарч гарч ирж байлаа. Мөнгөн медальтай. Энхнарангийн нутгаа хаалт бий болсон, хамгаалтан тоглолт үргэлжлэн бугассангүй явцаа. Энэ дээр Жанужин давтан бүс дээр очлоо. Давтыг амжилттай хүлээж авсан. Ард алхлаа. Эрикэг нутгаа хангалтнаасаа. За Элчин Дижи талбайдаа сулмаг авсан. Эрика хоёр дээрээс Халиун зээ нутгаа гаргаад ирлээ. Халиун зээг нутгаа. Онооны тэргүүллийг авлаа. Халиун зээгийн давлалт. Мизуханова давлалтыг амжилттай хүлээж авсан. Гол ингэчингээр сонгосон болохоор тавдалсангүй. 18-нд Ингэчингийн давлалт. Тэдгээр гарамжтай ирсэн. За Эрдэнэ болгон халднаас бултуулан дарах гэж амжилтгүй болсон. Араас Мизухо. Цосор бүрмийн хамгаалалт Нарангагийн давлгаа энэ удаа Синклер хаалтнаас булсан. Эрдэнэ болгоны хаалтны гар тамгаар хамгаалтанд орсонгүй. Хоббист шигшээ тоглолтод гарч ирж медалийн гүйцэж байсан бол 23-24 онд Хөвсгөл эрчимтэй медалийн гүйцэж байлаа. 91 хамгаалалт, сайн хамгаалалт. Булгааг нутан дээр Шизүкүгийн хаалт оновчтой орсон. Хоёр дээр холболт өгсөн Мизухо. Талбайгаа оноо зогсжээ. Талбай дунж байгаа бөмбөг байна. Хаалтны гарч байх магадлалтай бэлдсэн байна Синклерийг. Шизүку дөрөв дээр холболт өгсөн Инх нарангийн нутгаа Синклер хаалтнаас гаргалаа. Гамболдын Инх наран оноо хөдлөглөө. Булгаагийн давлалт. 1-4 оновчтой ирсэн Эрика дээр хаалт оновчтой Синклерийн хаалт. Голын хаалтнаас сайн булуулсан Инх нарангийн нутгаа яваад дараагийн нутгаа Мизухо Шизүкүгийн хамгаалалт. Ард Булгаагийн хамгаалалт оновчтой Баянжаргалаар нутгаа явна. Сосор өмнө хамгаалалт оновчтой болсон Инх нарангийн нутгаа явсан хаалтаар төгсөлийг хийж байна Баянжаргал. Инх нарангийн нутгааг унгааж энэ өдрөл 10 оноо авсан бараг эвдэгдээгүй оноо явж байгаа шүү. Нэг тоглолтод 10 хаалт. Довтолгооны талаас үржээ. Оноо 3-3. Эрикагийн давлалт. Ард талхаас Синклер дотоо явсан Инх нарангийн хаалтнаас гарсан. Хализия зайтай холболт байлаа. Мизухог нутгаа. За энэ намын нутгаанууд болсон тийм. Тэр байгаа юм да. Элчингийн хоёр бүгэл хоёулаа аваргын плей-офф шатанд ороод ирж байна. Алтаамар Сэдчин Мегастарс клубтэй тоглолтыг хийнэ. 2019 онд Арван цуврал өрсөлдөж байсан хоёр багийн жил плей-офф шатанд тагшаа цуврал болоод тоглохоор болж байна. Stars Урхачин клубд хажууд байсан маань хийж тийжи. Булгааг нутгаа Наргуугийн алтар сулраад орсон хамгаалал оновчтой. Довтолгоог боллоо. Хаалт хэрэгтэй л байна да. Нарангуйгийн хаалт хэрэгтэй л байна да. Хоёр хаалтны голоор довтолгоо орж ирсэн Асакагийн хамгаалал. Булгаагийн довтолгоо сайн довтолгоо байсан. Синклер явсан бөмбөгөн дээр инх нарангийн хаалт ажиллаж байж. 13 13. Хурдаа. Асакагийн довтолгоо. Хаалтны гар байсангүй. Хаалт захын хаалт Мизухагийн хаалт их ойрхон. За Нарангуй голын агчийн бэр дээр тоглож байгаа нэг мөгөл тун сайхан байж хоёр гарын дундор орсон Баянжаргалын толгой дээр ирсэн бөмбөгөн дээр таталт очсон да аваад ирлээ. Халин зээг нутгаа Асакагийн нутгаа явлаа. Сайхан зодорж оруулсан Ингэчингийн хаалт. Хоёр араас Мизухагийн нутгаа Халин зээг нутгаа цолхон нутгаа байна. Зайтай холболт юм аа. Гол хоёрын хаалтаад үлдсэн. Нарангуйгийн хамгаалалт сайн хамгаалалт. Халин зэя 91 хамгаалалт бас сайн хамгаалалт байна. Хоёр хаалтаас сулаас нутгаа жигжид тордын Баянжаргал 21 21 дээр оног Асакагийн давлалт. Булгааг нутгаа явсан Шизүко буцаасан урд Анужингийн хууралт. Довтолгоо дахиад Эрикагаар явлаа. Хуурлаа. Хамгаалал хэсэг дээр Булгааг нутгаа явсан хоёр хаалтаас сул орсон. Инх нарангийн хууралт. Мизухо 3 ярын довтолгоо онгоц захих гээд буруутаж байна. Дуцсан 24-23 болсон. За Асака давалтыг гүйцэтгсэн. Булгагийн довтолгоо. Ард хамгаалах оновчтой болсон Эрика ард болохож довтолгоогоо хийлээ. Төгсгөлийг хийлээ. Эрика Такамагаар төгсгөл явжлаа. За нэг дөрмөг оруулчлаа. Ороод ирсэн дээр Оливия Саундерс дарлаа. Оливия Саундерсыг нэг гаргаад буцаад авчиж байна нас тоглогч. Тэр нь дөрвөн тоглогчтой баг бол ихэд дээр маш сайн анхааралтай байх болов. Сая 2-4 хийж байгаа холболт бас хаалтнаас бултууд гаргаж байгаа бас нэ. Тартайгаа ойрхон холболт юм да. Наман довтолгоо явсан. Ингэчингийн хаалт оновчтой болсон 4-4-ийн хамгаалтаас аваад хүргэж ирсэнгүй 12 дөрөв байран дээр. Ингэчингийн довтолгоо намын довтолгоо амжилттай гүйцэтгэв Ингэчин. Яг уран чимэг гавьяатын одоо бэлтгэлээс гарч ирсэн олон сайхан тоглогч нарын үндсэн дийлэнх тэмцээнд бол өрсөлдөж пенальт плей-оффт өрсөлдөж ирсэн түүхүүд бол олон бий. 1997 98 оноос хойш ирэхэд бас яг гавьяатайгаас маш олон тоглогч нар дээд түвшинд тоглож ирсэн. Зүйл орж иж байгаа юм уу, уянгаа орж иж байгаа юм өөр солилцоо нэг байхгүй. За бусад тоглогч нар ирэхэд бас залуу тоглогч нар олон ийм бүрэлдэхүүн хийчин тийжээ. Халин зээ шугам тоглолт нуталж оноо авсан 10-21 болгож өөрчиллөө. 13-22. Наранхуйгийн давлалт Эрина нэг дөрмийн дамжуулалт оновчтой ирсэн. Хоёрын алтнаас бусдууд нуталсан. Баяржуулны насан жаргал гэсээр болохыг гүйцэтгэж оноо авлаа. За довтолгоог болгосон Эрика гар сул мөмөг. Булгааг довтолгоо. Сосруу хамгаалалт Заскаг таталтаа очсон. 3 араас инх наранг довтолгоо явлаа. Насан жаргалын хамгаалал оновчтой Ануужин зайд нь хурал гүйцэтгээд эсрэг хийлээ. Дайн дээр Ануужин зогсоож байна. Хаа яа яа. Шизүкүгийн хамгаалтыг орчжээ. Ороод ирсэн хүмүүсээр Синклер довтолгоо гүйцэтгсэн. Инх нарангийн хууралт. Хоёрын алт нарыг хамгаалаа сэрэг довтолгоонд Баян жаргалаар довтолгоо явсан өндрөөс өрөө товрлаа. Өндрөөс өрөө товрлаа. За Баян жаргал Улаанбаатар клуб лигийн мөнгөн медалийг хүртэж байлаа. Нэг клуб лигийн хүрдэн медалийг хүртэж байлаа. Орж ирэнгүүтээ довтолгоо явуулаад унаагаа авчлаа да. Нэг дөрвөн дээр ойлгогдсонгүй. Гэж хожлоо авах гэж зүтгэнэ. Энийг дээр насан жаргалыг нэг оруулж ирлээ. Урд байран дээр холбогчоо аваад төмөцөг нэг оруулж ирж байна. Солилцооны зайны хийж гэлсэн. Онооны ирсэн 13 13 Синклер давлалт. Эрика хурал оруулсан. Ахаад Эрикаг нөхөх явлаа. Гол хоёр Японы тоглогчийн хоршил хослол баригддаггүй. 14 13 болголоо Эрика. Мэдэр клубээс Урангоо давлагчийн байр дээр орсон байна. Асакаг хууралт. Булгааг нутгаа явсан. Ер нь холбоотой өндөрлөө. Хаалтны дэвгүрэл яваад байна шүү. Булгааг нутгаа. Өөр сайтай орнуудаас олон тоглогч ирж байгаа цашаалтай байна. Японоос эмэгтэй 11, эрэгтэй 1, нийт 12 тоглогч ирж тоглолоо шүү дээ. Шилжиж байхгүй юм байна. Давалт жигүүд үлдээсэн. Булгаагийн давалт байна. Инх нарангийн довтолгоо Мизухогийн гарын шуутай явууллаа. Жог зайтай ирчүүд инх наран нар найрахаас өөр арга байхгүй. Инх наран нар холболт өгсөн. Шугам голлаа. Булгаагийн хамгаалтыг ороод ирэнгүүт нь даарсан гол Ингэчингийн хаалт оновчтой явуулсангүй. Ай инх наран дээр хаалт оновчсан. Баян жаргал довтолгоо автаар дараалан хоёр авч тоглолтын дүнсэлийг хийлээ.